За энэ засгийн газар өргөн барьсан эрүүл мэндийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах, эмнэлгийн тосдомж үйлчлэгээний тухай хууль өөрчлөлт оруулах, эм эмнэлгийн хэрэгслийн тухай хууль өөрчлөлт оруулах гэдэг энэ гурван хуульд оруулж байгаа өөрчлөлтийг бол дэмжиж байгаа маа. Энэ бол үнэхээр одоо энэ эрүүл мэндийн салбартаа санхүүжилт дээр шинэ реформ хийх ийм залтууд орж ирж байгааг талархаж байгаа. Тэгээ сая сангийн сайдын хэлж байгаагаар одоо энэ эрүүл мэндийн салбар чинь 3 их 80 төгрөг эргэлдэж байгаа маш их том мөнгө байгаа даахгүй. Манай төсвийн орлого чинь бол 9 их 80 шүү дээ. Тэр бид нар 9 төгрөгнийхөө 3 төгрөгний эрүүл мэндийн салбарт эргэлдэж байгаа энэ санхүүжилт бол том мөнгө. А тэгсэн мөртлөө одоо эргэдэн эмнэлэг төвтгөр карманаасаа нийт зардлынхаа 40-50% хүртэл зардалтай мөнгийг бэлэн мөнгөөр төлөөд. Гэсэн үг хэлж шүү. Сандагч хэрэгшин дараа нь тайлбараа. Бэлэн мөнгөөр төлөөд өгдөг. За тэгээд нийт одоо энэ эмнэлэг хэвлэлтэй чинь баг 30-40% ногч шаардлагагүй ийм хэвлэлтэй ийм эмнэлгүүдийг бид нар тижээгээд санхүүжүүлээд байдаг. Иргэдэн жил бүхэн одоо энэ бас судалгаа байгаа юм байна л да. Жил бүхэн 20-30 мянган өөрх одоо зөвхөн эрүүл мэндээсээ бол зардлаасаа болж ингээ ядуурлд өртөж байгаа. Ийм нөхцөл байдал үүсчээд байгааг бид нар их сайн ойлгох ёстой. Тийм ээ, нөгөө талдаа бол иргэдэн одоо дэлхийн дунджаас 5-6 дахин үнэтэй ийм хэрэгэлдэг ийм л улс орн болцсон байж байгаа байхгүй. Тэр энэ өөрчлөлтүүдээс бол бид нар ухарч болохгүй. Ухарч болохгүй. За мөнгө сайхан сайд бол одоо 1-р эмнэлэг гэмтлийн эмнэлэг гэх томоохон эмнэлгүүдийг бас удирдах нэгэн засаглалын шинжил гаргасан ийм хүн салбарын сайд болсон. За тэгээд энэ эмнэлгийн удирдлага санхүүжилтийн тухай хуулиас хуулийг хэрэгжүүлэх бид нар эрчимтэй хэрэгжүүлэх хэрэгтэй гэж бодож байгаа. Сая мөнгө сайхан сайд маань ярьж байгаа л одоо ингээд тодорхой бас болгоомжлол байна гэж. А тэгээд 3-р шатны эмнэлэг дээр чинь энэ юу ч их амжилттай хэрэгжсэн юм ба шүү дээ. Хэрэгжсэн юм. Одоо тэгэхээр бид нар хамгийн их ачаалалтай байдаг дээр хавдрынхаа эмнэлэг, гэмтлийнхаа эмнэлгүүдийг бол энэ эмнэлгийн тусламж үйлчлэгээний тухай хууль энэ санхүүжилт дээр оруулах зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа. За яг хуу аймаг, сумын эмнэлэг, дүүргийн эмнэлэг дээр бол тодорхой тэр туршилтын төслүүд нь хэрэгжээд үр дүн нь гарвал мэдээж үе шаттай хэрэгжиж болох ба. Хамгийн гол нь 3-р шатны эмнэлгүүд дээр бид нар улс төрөөс ангид байх л ийм л юм шүү дээ. Тэгвэл энэ шинжлэх одоо саран гэрэл сайд эхлүүлсэн одоо тэгээ цаашаа бол энэ мөнгө сайхан сайд үргэлжлүүлээд явах хэрэгтэй гэж би ойлгоод байгаа. Энээс ерөөсөө ухарч болохгүй. А энэ хуулиар чинь бол одоо хамт олон хинийгээ дарга тавих хамт олон шийдэж байгаа шүү дээ. Тэ мэ сайн эмч бол 5 сая төгрөгийн цалин авч болох хамт олон шийдэж байгаа. Сайн эмч совилогч засрагч бол 2 сая төгрөгийн цалин авч болох хамт олон шийдэж байгаа. 200 хүнтэй ажиллах уу 120 хүнтэй ажиллах уу гэдэг хамт олон шийдэх ийм их том эрх мэдлийг олгож байгаа энэ шинжилгээг бид нар цагаалтгүйгээр хийх ёстой шүү. Өнөөдрийн энэ орж ирж байгаа өөрчлөлтүүд ч гэсэн бас энэтэй уялдуулж орж ирж байгаа гэж ойлгоод байгаа хараад байгаа. А тэгээ түрүүний нэг асуудал тэр мөн хөргөл сайдын дурдсан одоо цаашдаа энэ Монгол улс нэг 240-50-д өрхийн эмнэлэг байна уу тий? Аймгийн төвүүд өрхийн эмнэлгүүдийн тоо ороод тэгээд энэ сумын эмнэлэг өрхийн эмнэлгүүдийнхаа за сумын эмнэлэг бол яг түрийн эрүүл мэндийн салбарын нэг хэсэг болоод явж байна. Энэ өрхийн эмнэлгийнхаа статусын асуудлуудыг тодорхой болгохгүй бол энэ их ойлгомжгүй байгаа шүү. Ойлгомжгүй. Яг энэ тэр өрхийн эмнэлэг дээр ажиллаж байгаа эмч цовлогч нар бол эрүүл мэндийнхаа салбарт орё гэдэг юм байлаа шүү дээ. А тэгэхээр энэ салбар дээр байдаг нөгөө нэг давтан сургалтын асуудлууд, цалин урамшууллуудын асуудлууд, нийгмийн хамгааллын асуудлаас нь дандаа гадуур үлдээдэг. Гадуур үлдээдэг. А тэгэхээр энэ чиглэлөө одоо нэгэнт бид нар энэ жилээр сахуулаад нэг сарын нэгнээс сахуулаад сумын эмнэлэг, өрхийн эмнэлгийг эрүүл мэндийн даатгатаас санхүүжүүлдэг энэ тогтолцоо руу шилжсэн учраас бол цаашдаа энэ салбарын энэ өрхийн эмнэлгийн статусын асуудлыг бол нэг мөр болгож одоо өөрчлөх ийм зайлшгүй шаардлага байгаа. Энэ манай байнгын ороо бол их тийм шинчлэлийг дэмждэг ийм байнгын ороо болчиход байгаа шүү дээ. Тийм олон эмчнэр ингэж сонгогдсон ийм их хурл байхгүй болов уу гэж бодож байгаа. Эрүүл мэндийн сайдаар ажилласан усуд нь байна. Нийгмийн бодлогын байнгын ороон дараагаар ажилласан ийм байнгын ороо байгаа учраас таны ард бол маш хүчтэй байнгын ороо байгаа шүү. Мөнх сайхан сайд тийм ээ. Тэгэхээр энэ шинчлэлээсээ та бүхэн босч болохгүй. А нөгөө талаасаа бол энэ эрүүл мэндийнхаа даатгалын энэ засаглалын асуудлыг бол бид нар их ойлгомжтой болох ёстой шүү. Би бас засгийн газрын мөрөө хөтөлбөр хэлж байхад хэлжсэн. Энэ бол хоримтлын сан биш шүү. Хоримтлын сан биш. Энэ бол иргэдээ эрүүл мэндийн эрсдлээ хамгаалах ийм сан байхгүй юу? Айл болохоор энэ сангууд нь тэг үлдэгдэлтэй явжвал их сайн сан гэж үнэлэгддэг юм байлаа шүү. А тэгэхээр бид нар бол банкнд хэдэн төгрөг хараад ингээд хэдэн төгрөгийн хүү хүүлээд ингээд суудаг ийм тохиолдол биш. Цаашдаа одоо ингээд энэ эмнэлгийн хэрэгслийн тухай агентлаг байгуулагдах юм байна. Энэ даатгал байгуулагдах юм байна. За одоо ингээд улсын төсөв болвол даатгалын санхүүжилтэд ирэх гэж байгаа маш нэг их 80 төгрөг ирэх юм том сан. А энэ дээр бол маш мэрэгжлийн удирдлага ирэх ёстой шүү. Улс төрөөс ангид биш. Цэвэр мэрэгжлийн удирдлага. Тэ мэ? Цэвэр одоо энэ даатгалын засаглалыг шин шатанд ил тод шударга ажиллаж чадах ийм чадварлаг улсуудаа тавьж ажилуулах ёстой шүү гэдэг бас энэ
За, баярлалаа. Мөнх оргилчих шүү.